За сайн байцгаана уу? Та бүхэн энэний мэндийг хүргэе. За би өнөөдрийн блогоор нийслэлийн багнуур дүүргийн барнуур дүүрлөө цаашаага Kherlen гол руу явж загс өрөх гэж явж байна. За өөрөө хамаатныхаа ахтайгаа загс өрөх гээд одоо би ахтайр очих гээд багнуур руу гарах гээд явж байна. За тэгээ очиод өдөр очиад уулзцгаая. За би багнуурд ирсэн. Яг багнуур руу ороо явж байна. Одоо энэ багнуурын уурхай харагдаж байна. За энд бол тэгээ мэдээж нүүр салбарлалт явагдаж байгаа. За би дээр өмнө бас ийшээ дугуйтай иржсэн. 135 км 4 цаг явж байсан. Сайн машинаар би 2 цаг явлаа. За нэг иймэрхүү. За би багнуур дүр өнгөрөөд одоо Kherlen голын хөвөндө дэлүүн болдог гэдэг энэ дэлүүн болдгоор нэрсэн газар ирээд хоол идчихээд одоо ахтайгаа хамт гараа явах гэж байна. Тэгээд одоо бол нэг орой олж байна. Ерөөдөө шүнл очих газар очих баг. Тэгээд шүн очиод тэнцээ бас жоохон загасчлана. Одоо ахыгаа машинаар гуруулаа явж байна. Өөр дахиад 3 хүнтэй нэг зургуулаа өнөөдөр гараа явж байна. За. Тэгээ очиод тэгээд жаа хүүдэн сэрүүн орцсон байна. Ороймор очиод ингээд дулаалах шинжтэй явчлаа. Kherlen голын хүнд ирсэн. Жарахаа шийдэл. Жарахаатай л байж та. Ингээ сэрүү орсон хүүтэн байна. Шин майхантай хонлоо. Цагаат баг. Нөгөө төрлөө. Тэгээд манай тэгчээс наавыг нөө характер шаа. Яг гараа задлцсан. Гараа задлцсан гэдэг.
юу вэ? Хайрус байсан уу? Яг тэн дээр ирэнгүүт тест болгортой байна. Зургийг аваад фэштэй тавьчихмаар юм шиг байна. Өвөлт гоё шүү тий.